Эрхэм өндөд үзэгчтэй Сокол компанийн нэрэмжит Аранга аймгаас зорж гарсан аймаг сэргийн залтай бөгчүүдэд хүндгэл үзүүлэх хүчит бүхийн барилдааны 2-ын даваа хэллээ. А бүхэн бэрэлдэн 2-ын даванд аймгийн урсарсан Золтоо Овс аймгийн малчин сүмэрэд бүхэн өвс нургалын бөг сумын зам Батсүрэнтэй нолтаарсан. За Батсүрэн 1-ын даванд Говь Сүмбэр аймгийн арасан Гончиг Товхойг өвдөгшрөөд уулсан. Аймгийн арасан Сэрик бүхэн бэрэлдэн 2-ын даванд Ховд аймгийн мэс сүмэрэд Абрагдэй Сэргуулын бөг сумын зам Төмөр сөөчтөө нолтаарс хоёр өхөрсүүлээс л даа дэвэн. За бэм бочрорсон гэмэрэл дэлиг үсний бэрсэн дүрсэндээ. Сайн зүүн талд нонготлоо бадарч ярсан гэмэрэлтэй байна. Эрэлтийн бизнес компани өх аймгийн арасан бадарч бөхүлэгтэй бижээний өх сумын зан амар төвшингээр нэг давлаа, хоёр давлаа. Аймгийн арасан Сэрик бүх гэмэрэлтэн 2-ын даванда сумын зан төмөр цоочтой нолтаарсан 2 бүх гэмэрэлтэн барьсан дэрэгүүж байна. За санжигний версэн сайн ажилт докторлаа. Буцаагаа донгон суусан дутуулсан бэм бочрорсон дунгуйлтад татлаа давлаа. 2-ын даваа гисэн. Говь Улт аймгийн бог утсан мэрэд надаа их төргийн хэрэг тух аймгийн урсарсан бэм бочрор 2 давлаа. За Говь Улт аймгийн бог утсан хэрэг ят. Элчин бэлдэмэр спортын хөрөө. Тэнхээ төхөлөг группийн бүх аймгийн урсарсан бэм бочрор даваа докторлоо. Аймгийн арасан Баяр Хөвөг хэмбэрэлдэн 2-ын даванда сумын зан хатан зэрэгтэй нолтаарсан 2 хэмбэрэлдэн барьсан дэрэгүүд юм. Солбо арасан сумын зан Батсүрэн 2 хэмбэрэлдэн анчман барьсан дэрэгүү юм. Аймгийн арасан Батсайхан бүх хэмбэрэлдэн 2-ын даванда Өрөнг аймаг ирээд их Монголын өчтөн бүхийн дэвчээний сумын зан Өлцгий сайхантай нолтаарсан 2 х. Дөрөв барьсан дэрэгүү юм. Дорнод аймгийн цагаанга болсон мэрэс эвсгчний 327 дугаар ангийн бүх аймгийн арасан Мөнхөт энэ даванд аймгийн эчин Гармаагийн Батэр Тэнтэй нолтаарсан 2 өхөрцүүлээс л даа дэвэн. Хатбаатар арасан Абрагдэй Сэргуулын бүх сумын зан Лавг гэрэл 2-ын барилдаан барьсан дэрэгүү юм. Аймгийн арасан Баттөвшин энэ даванд аймгийн эчин Дүгүр Дөржтэй нолтаарсан Дүгүр Дөрж баруун гар санжигний барьсан дүрсэндээ. За зөвлөлдөн суусан дутуудлаа. Алсын сүвэний барьсан дүрээ тогсон баруун хавсарлаа. За маань гоё гүйл гэж хавсарлаа та. Савхан аймгийн отхон Сумариата дайн дэвчээний бүх аймгийн өчн дүгүр дөрж аймгийн арсан Баттөвшингэр 2 давлаа. Савхан аймгийн отхон Сумариата дайн бүхэн дэвчээний бүх аймгийн өчн дүгүр дөрж аймгийн арсан Баттөвшингэр 2 давлаа. Савхан аймгийн хурцлсан дамын далай Харанга аймгийн Цэнгэр сумын Харьяат өг сумын зам очив үеийг танаарсан. Харилцааны талбайн төв хэсэг өрсөн байна. Аймгийн арасан Ганжад бүх хэмрэлдэн 2-ын даванд Баян Өлгий аймгийн төлөхийн өвчтөн дэвчээний сумын зан Заман Бэктэй нолтаарсан. Цаан хурцарсан Мөнгөн Баатар сумын зан Лампил Лавг 2-ын барилдаан барьсан дэрэнгүүл юм. Лампил Лавг 1-ын даванд аймгийн арасан Шарв Нэмбөөг өвтөшрөөд уулсан. Баян Хонгор аймгийн хариат үг аймгийн эчин баш. Аймгийн арасан Мөнгөрдөн аймгийн эчин Амар Санаа. Аймгийн арслан Батгэрэл аймгийн эчин Баатар болдо. Аймгийн арслан Цогтөрөлдөн аймгийн эчин Баян Төрж. Аймгийн арслан Батцөхөн аймгийн эчин Баттөрж. Аймгийн арслан Ууган Дава аймгийн эчин Баасан Жөв. Аймгийн арслан Хаширдөн аймгийн эчин Мөнхөрнөхө. Аймгийн арслан Батхойг аймгийн эчин Баштам Дөвтөнөөрсөн төвчөдөрөө. Аймгийн урс арслан Ариун Бэлгийн бэрэлдэн Сүнжигний бэрэлдэн дүрсэндээ
Абсан барамгирит хаймгийн гарсан бүр үсрэнгийн даванд аймгийн шин тулхтаа нолтаарсан баян гарамгийн баян болгсон мэрэт. Хүч спорт тра мөнхийн гэсэн групп. East Diamond Drilling компани бүх аймгийн урс орсон золбоо сумын зам Батсүрэнгээр 2 дуулаа. Хаймгийн гарсан гэрэлт бүх юм бэрэлдэн 2-ын даванд аймгийн шин загар хоролтой нолтаарсан 2 үх юм бэрэлдэн барьсан дрэгүй юм. Баян хонгор аймгийн баян болог сумын харьяатай хогд өхөн дэвчээний бүх аймгийн орсон золбоо авсан байна. Хэнтэй аймгийн баян хотог сумын харьяатай хан хэнтэй авар өхөн дэвчээний бүх аймгийн орсон ариун бэлэг давлаа. Протерсон ариун бэлэг авсан. Аймгийн урс орсон Мөнгөн Баатар сумын зан Сампил лав 2-ын бэрэлдэн барьцдаглаа. Аймгийн урс Ат Баатар сумын зан Тавук гэрэл 2-ын бэрэлдэн барьцуулаасалдаа дэвэн. Аа урс орсон Мөнгөн Баатар сумын зан Сампил лав 2-ын бэрэлдэн отоо харин элег үсний барьсан дөрөлтэй. Мөнгөн Баатарсан дунгуйлдэ татчих вэ те. Сүйллээ заман гой сүйллээ та. Аранг аймгийн чулуу утсан мэрэд бүхүлэгтэй бижээний бүх аймгийн чин Чинбат 2 дуулаа. Аймгийн гэрсэн Чинбат аймгийн гэрсэн Бэгд Сүрэнгээр 2 давлаа. Аймгийн гэрсэн Бэгд Сүрэнгээр давлаа 2 давлаа. Ховд аймгийн Буянц Мэрэд Орхон аймгийн Цагдаагийн газар Монгол Маркет компани бүх аймгийн гэрсэн Батсайхан их Монголын өвчтөн дэмжээний Сумын зан Өлцгийн сайхнаар 2 давлаа. Аймгийн гэрсэн Ерөөлт аймгийн шин загар хорол 2-ын бэрэлдэн барьцдаглаа. Сэрик гэрсэн аймгийн шин төмөрцөөж сумын зан төмөрцөөж 2-ын бэрэлдэн барьсан дрэгүй юм. Аймгийн гэрсэн Брикет аймгийн шин заяа төсөлд олтарсан гараарай. Аймгийн гурц орсон Мөнгөн Баатар давж сумын зан Сампил тавг өвдөг ширөөдлөө. Аймгийн гурц орсон Тангад сумын зан Замбек 2-ын бэрэлдэн барьсан дрэгүй юм. Сайн даванд аймгийн гэрсэн ари өмөрөн аймгийн чим бямдонтой нолтаарсан дорнод аймгийн цагаан болсон Мариата. Севсгчний 327 дугаар ингийн бүх аймгийн гэрсэн Монкот аймгийн чим Батэритнэр 2 давлаа. За энэ хурц орсон номын далай. 2 давлаа. Зүүн талд амшиглаа. За толгойг нь урлаа барьд авсан. За баруун талд нь чонготлоо одоо харагшаан дэрлэлээ. Төвөө аймгийн Сүмбөрс мэрэд алдар спорт хорооны бүх аймгийн гэрсэн галсан өчрийн Ганжат сумын зан Замбекер 2 давлаа. Та Ганжат гэрсэн аймгийн шин Данзан Жамсаар 2 давж байгаа юм байна. Саард нь гарч өндөрч 4 давж байна. Дархан Улаан аймгийн Онгорс мэрэд Улаанбаатар Төмөр замын бүх аймгийн гэрсэн Ерөөлт аймгийн чин Загар хорлоор 2 давлаа. Аймгийн хурс гэрсэн Дангад энэ даванд сумын зан Замбектэй үжил зам барьдаж байна. Аймгийн гэрсэн Мөнхөртөн бүх юм бэрэлдэн 2-ын даванд аймгийн чин Амар санаатай нолтаарсан мэрсэн дрэгүү юм. Аймгийн гэрсэн Баарангийн Утган Баатар Өмнөгөө аймгийн ирээдүг аймгийн чин Батсайхантай нолтаарсан дэлгэцний баруун гартал байрлалтай аварилт гаргаж хэллээ.
аймгийн Ерсэн Батгэрэл бүх юм бэрэлдэн хоёр энэ даванд аймгийн Эчин Баатар болдтоо нолтаарс хоёр бүх юм бэрэлдэн талбай голч юм Сэлэнг аймгийн Санц Мэрията таван хаан бүхийн дэвчээ хүч спорт руу аймгийн Эчин Баатар болдоо За энэ дуусан аймгийн Ерсэн Гудар зөрийлдэрэ аймгийн Ерсад Баатар сумын зан лав гэрэл хоёр юм бэрэлдэн баруун талаараа хутглаа хөмөрлөө хөмөрөө дөөрөн төрүүлээд унчихж байна. Савхан аймгийн Яра улсын мэрийн тавраг дээр сэргуулийн бог сумын зан лав гэрэл аймгийн Ерсэн Хат Баатараар хоёр товлаа. Аймгийн Ерсэн Баяр Хөө сумын зан хатан зэрэг хоёр юм бэрэлдэн зүүн талаараа дөрөв үн зөлгөө барьцаа товлаа. Аймгийн Ерсэн Баарангийн Отхон Баатар өмнөг аймаг гэрэл үх аймгийн Эчин Бат сайхан хоёрын бэрэлдэ мөн элег үсний бэрсэн дүрсэн. Аймгийн Ерсэн Бүрүг жаргал. Сайн зү онгон суугаад тууч байна аймгийн Эчин Бат сайхан. Аймгийн Эчин Монгол тулаг. Аймгийн Ерсэн Брэки аймгийн Эчин заяа төшөктэй онокар сандраа. За бүхэн бэрэлдэний хоёр энэ даванд аймгийн Ерсэн Отгон төгс аймгийн Эчин Очбат аймгийн Ерсэн Сайхан Жаргал аймгийн Эчин Мөнхөөр аймгийн Ерсэн Гэган Баатар аймгийн Эчин Отгон Бат аймгийн Ерсэн Тан Сууж аймгийн Эчин Тан Золбото нотарсан гараарэ Төв аймгийн Эрдэн Замсан Мэрэ Дүнжин Гар бүхэн дэвчэнэ аймгийн Ерсэн Боловсрынгийн Бат Туяг Дундуу аймгийн Дэрэн Сүмэн бүх аймгийн Эчин Даштан Дуваар хоёр давлаа. За тэр саатад Говьлт аймгийн Эрдэн Сүмэрэ дөх аймгийн Ерсэн Ус Буйр өмнөг аймгийн Баян Далай сумын бүх аймгийн Ерсэн Төгсдөлгөн нор сая 2 давлаа. Говьсүмбэр аймгийн Ариа Турхан өргөө компани бүх аймгийн Ерсэн Боровсрын давж Хөвсгөл аймгийн Ариа Дух аймгийн Ерсэн Тулаг өвдөг шир одлоо. За Атхан Баатар Ерсэн зүүн талаараа давуулаа барай давлаа. За Ардуур өндөрчгүй илглээ. Зүүн талтай зүүн талдаа бас сайн баригддаг бүх зүүн талаараа. Аймгийн Ерсэн Брэк энэ даванд аймгийн Эчин Заяа төшөктэй нолтаарс хоёр бүх юм бэрэлдэ мэрэтгэр орж хэллээ. Хутглаа, хутгаадаа ирсэн зүүн талдаач мөн гоё хутглаадаа. Сэлэнг аймгийн Баян Голсон Мари Цэвсгтчний 310 дугаар ангийн бүх аймгийн Ерсэн Ууган даваа давж аймгийн Эчин Баасан Жөвөв төшөр одлоо. Аймгийн Ерсэн Отгон Баатар аймгийн Эчин Бат сайхан хоёрын бэрэлдэ элег үсний бэрсэн дүрсэндэ. За Наранг аймгийн Ерсэн Цогтгэрдний бэрэлдэ Сэнжигний бэрсэн дүрсэндэ. Аймгийн Зан Цэн Сүрэн аймгийн Эчин Отгон Цоочтой. Аймгийн Зан Эрдэн сайхан аймгийн Эчин Хэм сайхантай. Аймгийн Зан Бат сайхан аймгийн Эчин Ариун Болдотой. Аймгийн Зан Дөмбөлд бэрэлдэ Аймгийн Ерсэн Сэрик аймгийн Эчин Төмөрц Сумын зан Төмөрц хоёр юм бэрэлдэ элег үсний бэрэлдэ бэрэлдэ өргөж үзсээр юм. За хурцарсан тангат юм бэрэлдэ барьсадрлаа. Аймгийн Ерсэн Брэк аймгийн Эчин Заяа төшөг хоёр юм бэрэлдэ барьсадрлаа. Боён сүрэн аймгийн Арслан Пүрүв жаргалыг хойруудад алсын шивэ дээрсэн дээрс нүрэ бэрэл авчтэй. За шууд өгсөн барьсан дээрс давхар хамаатан давхар хөмөр. За баруун талд хөмрөө даасангүй. Говьлт аймгийн Цэлс мэри тантай шир дэвч нэвх. Аймгийн хурц орсон дамбын тан гат. Сумын зан зам мөн бэкер хоёр давла. Аймгийн
أرهن غانجين ريتن مندل سمرة تابتويشن سيربس كمباني وخايمجين غرسن يوراجين فرو بجر غلدا بدا سكوا ترهمجين ريتن سان سمين بخايمجين أشيم بوين سرنا بتوشرا تلا خايمجين غرسن باتكر خايمجين أشيم با تربل دوير إمبريت دادي غوسني بريس تابريت تارو غوجي سيربن غوس خايمجين هيدون سمرة تالتر سبورتروني بخايمجين غرسن با رانجين غطم با تردا بج خايمجين أشيم بات سايخن بتوشرا تلا аймгийн арсан сандаг дээр жин даваанд аймгийн чи мөнгө тулахтай нолт арсан хоёр үхэн бэрэлдэн барьсан дрэг уувн аймгийн задархан баатар аймгийн эчин аа мөн хэрэгтэнтэй аймгийн зам мөн хэрэгтэй цэргийн эчин зэрэгт баатар аймгийн зам бямбусрын аймгийн эмх эчин тэгш өөр аймгийн зам хэн хамгаалалт аймгийн арсаа ширдэн аймгийн эчин мөн хөрн хоёрын барилтаа баруун талаараан зодго шуудгны барьсан дүрлээ аймгийн арсан догтох жаргал энэ даванда аймгийн арсан сайхан жаргал аймгийн эчин мөн хоёртой нолт арсан хоёр бүх барьсан дүрээ гүйж өвн Баяр хөөр арсангийн барилдаан зүүн талаар онцолгоо шүүтгэний барьсан дөрчээ. Харан аймгийн эрдэн мандалсан мэрэ төхөлөгтэй бичээний аймгийн арсан барилдаа жимцээ баяр хөө. Давхар шүүтгэний барьсан дөрсөн. аймгийн арсан бэр эхэ бүх юм барилдааны хоёрын даванд аймгийн эчин заяа төшөктэй нолт арсан барьцуулаа салдаа дэвэн сайн баруун талдаа хавир ядмын хин гүцээ чвэн завх аймгийн алдархансан бэр ядуу аймгийн арсан бэр өдөр чим батсук давлаа булган ханд бичээний аймгийн эчин баттар жүм төшрөдлөө харан аймгийн хайрхан сүмэрэ төхөлөгтэй бичээний бүх аймгийн эчин мөнх хоёр хоёр давлаа аймгийн арсан баяр хөө сумын зам бат сайхантай үжил зам барилдаж хоёр бүх зүүн талаар онцолгоо барилдсад авсан барилдтаа бат сайхан од дуран толгой зөрүүлээд авах шиг боллоо бат сайхан одоо харин давхар шуудгын барилдтаа болсон барилдсан нь бол хил давуу талтай болж аймгийн зам бямбусрын аймгийн эмхэр чинь тэгш өөр аймгийн зам энэ могдон аймгийн эмхэр чинь бэлгүүтэй аймгийн зам хишиг бот аймгийн эмхэр чинь жоппол дөрж аймгийн зам жот бүтсэг аймгийн эмхэр чинь хөрдөн аймгийн зам даваасрын аймгийн эмхэр чинь баатар хөө аймгийн зам баатар сүрэн аймгийн эмхэр чинь аз заяа та нотаар сэгрээрээ Харан аймгийн зэнгэрсэн мэрэт бүхүлэгтэй бичээний үг сумын зам бодагийн бат сайхан. Заран аймгаас бүрэн гарсан аймаг сэргийн цолтой бүхчүүд хөнтгөл үзүүлэх барилдааны бүхэн өргөнөөс одоо телевизлэг зурм бүтээлчд
эх орон дээр шууд амжилт үзүүлж байна. Одоо үзэгчтэйгээ би Аранга аймгийн иргэдийн төлөөлөлтөд хурлын дарга за аймгийн бүхэн холбооны тэргүүн Үсэг баяр та уулзуулж байна. Өнөөдрийн энэ барилдаан бас сайхан болж байна. Энэ барилдааны зохион байгуулах болсон тухай бас нэлээд уулзахгүй юу. За манай Аранга аймгийн хувьд бол одоо улсын цолтой бүхөр улсын хэмжээнд тэргүүлдэг. Үндсэндээ одоо Монгол үндэсний бүхэн барилдаан, Монгол үндэсний бүх гэдэг бол Арангач одоо ийм брэнд болсон юм аргамж. Тэгээ одоо бүгүүлэх дэмжээ нутгийн зөвлөл Аранга аймгийн засаг даргын хамгийн газар иргэдийн хурал хамтраад бид улсын цолтой бүхчүүдтэй хөндлөл үзүүлэх барилдааныг зохион байгуулсан. Тэгээ ер нь одоо бас ингээд бодож байхад аймаг орон нутгатаа ажиллаж амьдарч бас тухайн үеийнхээ аймаг сумынхаа наадмыг чимж мянган бүхий магнда болцож ард түмний баясгаж барилдж исэн бас ахмадууд ахмад аймгийн цолтонгуудаа бол хөндлөл үзүүлэх нь зөв юм аа гэж бас нутгийн зөвлөл бүгүүлэх дэмжээ хамтарж ярьж ярилцж байгаад ингээд одоо энэ арга хэмжээг ингээд зохион байгуулж байна. Тэгээд энэ арга хэмжээний одоо гол одоо зохион байгуулалт санхүүжилт ажил арга хэмжээний маань одоо манай Аранга аймгийн Батсангийн сумын уугуул Сокол компани захирал Алтан Шагаа маань ивент итгэж ингээд аймгийн орон нутгийн удирдлагууд бүхэлэг дэвжээ нутгийн зөвлөлтөд хамтарч зохион арга хэмжээний зохион байгуулж байгаа. За бидний энэ арга хэмжээг бол бас одоо саналыг бол Монголын үндэсний бүхий холбоо маш одоо хүлээж авсан. Ер нь бол одоо ингээд орон нутгийн бүхчүүдээ аймаг зэргийн цолтой бүхчүүдээ хөндлөл үзүүлэх арга хэмжээг бол ингээ Аранга аймгаас эхлүүлээд ингээ явуулж байгаа. Цаашдаа бүх аймагуд одоо энэ аймагийн цолтой бүхчүүдээ хөндлөл үзүүлэх барилдааныг бүхүүлэх төвчтэйгээ хамтран зохион байгуулахаар ингээ болж байгаа. Тэгэхээр Аран сайхан анга нутаг бол яалч одоо Монгол бүхэн үлгийн утаг гэж хэлж болно. За одоо цолтой бүхчүүдээр явуулах улсдаан тэргүүлдэг. За бас эх хоёр наадмынхан одоо төрүүгээрээ ч бас улсдаа тэргүүлдэг юм. Одоо өнгөрсөн зууны наадам гэдэг чинь одоо үзүр төрийн аймагаас тодорж олж шээ. Дараагийн одоо энэ зууны наадам бас хаяанд ирсэн байна. Ер нь бол альваа ажил арга хэмжээний зохион байгуулалт хамтын сэтгэл гар нийлсэн сэтгэл гэдэг бол одоо том ажлын том амжилтын эхлэл болдог. Аранга аймгийн бүхэлэгт дэвжээ маань шинжлэн зохион байгуулагдаж олон сайхан залуучууд энэ бүхэлэгт дэвжээнд нэгдэж орж ирснээр одоо бүхэлэгт дэвжээний Аранга аймгийн бүхчүүдийн гаргаж байгаа амжилтуудыг бүхэлэгт дэвжээний үйл ажиллагаатай сансгүй холбоод. За өнөөдөр ч гэсэн одоо бид нар бас барилдааныхаа завсарлагаар энэ жилийнхээ наадмын бэлтгэлийг хаана хийх үү? Ер нь одоо боломж олцоогоо төсөглээд ер нь бол одоо бүхий бэлтгэлийн нэг суур бааз орчинтой болох асуудлыг сая одоо дэвжээний тэргуун орон нутгийн удирдлагууд холбогдох одоо бизнес нутгийн бүхөө гэсэн сэтгэлтэй одоо энэ бүхэл дэвжээний улсууд сая ярилцж байгаад одоо ер нь бол цаашдаа байнгын зөвхөн наадмын бэлтгэл биш одоо цагаан сарын барилдаан бусад энэ томоохон барилдаануудад ингээд нэгдсэн журмаар одоо бэлтгэлд гарч их ийм одоо байр савтай баацтай болох асуудлыг сая яригдж байгаад ингээд саллаа. Ерөнхийдөө манайх юм бол одоо ингээд 6 сарын 10-даас наадмынхаа бэлтгэлд гарна. За ер нь бол одоо энэ жил бол одоо манай Аранга аймгийн олон сайхан одоо аймаг зэргийн цолтой залуучууд бас жилийн дөрвөн өдөрөлд тасралтгүй бэлтгэлтэй сайхан байгаа. Яг одоо тэр өдрийнх нь одоо тэнгэр мэдэн гэж ярьдаг. Одоо тэр одоо бид бол одоо бүгчүүдээ сайн барилдаасаа нутаг орныхоо нэрийг гаргаж өндөр олон төрөөсэй гэж залбираа сууж яддаг л одоо ийм хүмүүс. Тэгэхээр энэ жилийн бэлтгэл ер нь бол одоо манай бүхэл их дэвжээ бол байнгын одоо бэлтгэлтэй байгаа. Тэ одоо үндэсний бүхийн хоёр багш, хоёр улсын цолтон маань одоо улсын гар даригчаа, улсын начин Ганзэрэг нар маань бол одоо байнгын багш алхажуулагч чарна гэж ажиллаж, ер нь бол одоо нэг 30 хэдэн залуучууд бол одоо жилийн дөрвөн өдөр доктор бэлтгэлтэйгээр ингэ барилдаж байгаа. Тэгээд одоо мэдээж одоо нутаг орны хөвдөд нутгийн бүхчүүдээ сайн барилдаж амжилт гаргасаа нэг зарилжаад байх уу. Энэ жил гисэн одоо өнгөрөх жилийнхээ одоо амжилтыг давтаж одоо бүхчүүд маань сайхан барилдах байхаа гэж одоо бэлгшээж бас залбирсан байна. Аа баярлалаа. Гар цахаа уржиж байна уу? Цахаа цахаа уржиж байна. Гэхдээ Аранга аймгийн одоо аймаг сэргийн цолтой бүхчүүд хөндлөл үзүүлэх барилдаан сайхан болж байна. Таны сэтгэлийг сонсъё бас. За өнөөдөр барилдаа өргөн дэлгэр сайхан болж байна. Тэгээд манай нутгийн одоо Сокол компани захирал Алтан Шагаах маань бүхэд хэлэлцээ хүм байдаг юм аа. Тэгээд тэрч талаасаа бас энэ Монгол бүхчүүдээ дэмжиж тусалж явдаг хүнийхээ хувьд энэ өнөөдрийн аймаг сэргийн цолтой бүхчүүд хөндлөл үзүүлэх барилдааныг анх удаа зохион байгуулж байна. Тэгээд цаашдаа энэ барилдаан зөвхөн Арангаа гэлтгүй Монголын бүх дайртай бүх ард хүмүүс зориулсан ийм уламжлалт барилдаан болно гэж хэлж байгаа. Тэгээд одоо Шагаахтаа бас баярлж байна. Энэ сайхан барилдааны зохион байгуулж ингэж байгаад нь одоо бүхнийхээ хувьд одоо бүгд төвд үнэ дасгалжуулагч хүүд баярлж байна. Тэгээд ажил үйлсэд өндөр амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Сайхан баярлаж байна уу? Оо сайхан уу. За өнөөдөр Аранга аймгийн бүхэлэг дэмжээ маань бас аймаг зэргийн цолтон гуудаа хүндэтгэл үзүүлэх барилдааг устдаг тийм бүхийнхэн түүхэнд бол сангуудаага ингэж санаачил зохион байгуулж байгаа. Тэгээд энэ
ажлыг санаачилж цөхөн болж байгаа Сокол компанийн захирал алтан шагаахтаа маш их баярлж байна. Тэгээд энэ барилдаан бол цаашдаа тэгээд 21 аймгийн барилдаан нэг Сокол компанитай хамтар цөхөн байгуулахар ийм шийдвэр гарчих шиг байна. Тэгээд аймаг болгон ийм хүндэтгэлийн барилдаан цөхөн болох ба анхдагч ийм сайхан барилдаан цөхөн байгуулсан баяртай байна. Баярлалаа. За аймгийн зан хэсэг батан аймгийн нэгдэлчин Жамбал дөрөжтэй аймгийн зан Жүтэн Мунцаг аймгийн нэгдэлчин Мөнхөрдөн аймгийн зан Даваатрын аймгийн нэгдэлчин Баатар Хөө аймгийн зан Баатар Сүрэн аймгийн нэгдэлчин Адзая аймгийн зан Түмэн аймгийн нэгдэлчин Болдгөрөл аймгийн зан Ортмост аймгийн нэгдэлчин Даваатрын Арангай аймгийн амгаас дүрэн гарсан аймаг зэргийн цолтой бүхчүүд бүгд танилцуулах бүхэн барилдаан сайхан болж байна. Таны сэтгэлийг сонсоё. Бас үзүүлж өмнөд мэдлэгээ дэвшүүлэхгүй юу? За өнөөдөр одоо манай Сокол компаниас Арангай аймгийн аймаг зэргийн цолтонгуудад хүн төр үзүүлэх барилдаан сайхан болж байна. Тэгээд одоо манай гот хөдөөгөөс одоо аймгийн аймаг зэргийн цолтой бүхчүүд ахмадууд хөшчүүл маань ирсэн байна. Барилдаан сайхан болж байна. Тэгээд нийт бүхчүүдтэй ирүүлэн гад жаргал сайн сайхан бохны хүсэн ерөө дөө. За Сокол компанийн нэрмжит Арангай аймгаас зэрж гарсан аймаг зэргийн цолтой бөхчүүдэд хүндгэл үзүүлэх барилдааны 2-ын даваа үргэлжилж байна. Аймгийн арсан Баян Мөнхөн даванд аймгийн ачи Мөнхөри төвтэй нолтаарсан заа шуудагсан мэрсэн тойруулж хаттаа аймгийн гүцээлээ. Арангай аймгийн их тамирсан Мари Дорны цэс компани бүх аймгийн арслан усны кагийн Батгэрэл давлаа. Сэлэнг аймгийн Сансумын бүх аймгийн ачи Баатар болдов төшрөөдлөө. Аймгийн зан Дүмэн Дэмбрэл энэ даванд аймгийн ачин Баяр Цэнгэлийн инг баттай нолтаарс хоёр их харьцуулаа салдаа дэвэн. За зүүн талдаа дагуулж хөмөр удаа туудлаа аймгийн ачин инг баттай. За аймгийн зан Гишиг ут аймгийн нэмэгдэл чинь Жамбал дөрж аймгийн зан Чүтгэн Мунцаг аймгийн нэмэгдэл чинь Мөнхөрдөн. Аймгийн зам даваа сүрэн аймгийн нэмгэлчин Баатар Хөө. Аймгийн зам Баатар сүрэн аймгийн нэмгэлчин Азсая. Аймгийн зам Төмөн аймгийн нэмгэлчин Болгөрөл. Аймгийн зам Урднаас аймгийн нэмгэлчин Даваа Дөрж. Аймгийн зам Жамбал аймгийн ард сүрэн Сэтэн Соднум. Аймгийн зам Инк Мөнх аймгийн ард сүрэн Даш Даваатай гараараа. Аймгийн зан Гишиг Бат аймгийн нэчин Жамбал Дөрж аймгийн зан Чүтгэн Мунцаг аймгийн нэчин Мөнхөрдөн аймгийн зан Даваа Сүрэн аймгийн нэчин Баатар Хөө аймгийн зан Баатар Сүрэн аймгийн нэчин Азсая Хавд аймгийн Мөнхөрхөн Сүмэр Ятвах аймгийн судам Баян Мөнхтөвлө аймгийн зан Төмөн аймгийн нэчин Болгөрөл аймгийн зан Уртнаас аймгийн нэчин Даваа Дөрж аймгийн зан Жамбал аймгийн ард сүрэн Сэтэн Соднум аймгийн зан Инк Мөнхт аймгийн ард сүрэн Даш Даваа гараараа Ая Хонгор аймгийн Бацхан Сүмэн Ярья Тэхүүгд Хиндивчэний бүх аймгийн зан. Бямсүрэн аймгийн нэмэгдэлчин Дэгшвэр Ардавлаа. Болон аймгийн Орхон Сүмэн Ярья Кэрдиш компани Булган хам бүх Хиндивчэний бүх аймгийн зан Дөмөн Дэмбрэл давсан байна. Аймгийн гарцгаа ширдэн таймгийн гарцгаа алтан. За бүхэн барилдааны 1-ийн давааны үргэлжлэл 2-ийн давааны үргэлжлэлт аймгийн зан Төмөн аймгийн нэмэгдэлчин Болдгэрэлтэй анаалтаарсан барилд гарч эхэллээ. За Болдгэрэл аймгийн Баяр Наадам 3 удаа 5 давсан аймгийн ачин. Баян Хонгор аймгийн Баацхан Сүмэрийн ат их богд төвчэн үх аймгийн зам Бямсүрэн сая 2 давлаа. Аймгийн гарцэг Адиа аймгийн гарцэг Бадам Дөрж. Аймгийн гарцэг Зул Баяр аймгийн гарцэг Инх Бүлэг дараарай. Аймгийн зам Бямсүрэн төв аймгийн Эрдэнэ зам Сүмэн бүх аймгийн ачин Дэгшвэрээр 2 давсан. За дахимдлаа дагуулад мушиглаа. Ховд аймгийн Алтай Сүмэн бүх аймгийн зам Гишиг Батта зүүн талдан суугаад барай давлаа. Аймгийн гарцэг Инг Шаргал аймгийн гарцэг Эрхэн Баяр аймгийн гарцэг Амбат аймгийн гарцэг Батсаг аймгийн гарцэг Ади аймгийн гарцэг Балам Дөрж аймгийн гарцэг Зул Баяр аймгийн гарцэг Инг Хүлэгтэй гараараа Төв аймгийн Эрдэнэ Зансан Мари Дөх аймгийн зан Жүлтэн Бунцгийн барилд Алиг Усны барьсан дөрчээ Өвс аймгийн зан Арихан Сүмэри Дөх аймгийн ачин Тод Сайхны Мөнх Эрдэнэтэй нолтаарсан барилд жоон тахимдлаад туудлаа За Өвс аймгийн зан Арихан Сүмэри Дөх аймгийн ачин Тод Сайхны Хөв аймгийн ачин
мөн хэрдэн сумын зан төгс чиргэл гэж өдөө бөхчүүд баридаг мөн овс аймгийн сан арихан сумаас ук аймгийн өчин мөнх төрж гэж өдөө бөх байдаг аймгийн өчин золтой хоёр бүхийн бэрэлд элиг үсэн бэрсэн дүрсэн дайц тэр саатал чууд өгцмэрсэн тойруу шихад та дутуудлаа аймгийн зан эрдэн сайхан аймгийн өчин ям сайхан хоёрын бэрэлдэн байнах хоёр сайхны бэрэлдэн хоёу улаан бас өндөр аралтай жастай хоёр бөхтөө Таним сайхан бол ер нь элд цагаал ер нь баруун ташаага өгч баридаг юм бөхөө. Баруун талдаан дав уулсан барьсан дагуулж хөмөрх мхийг ус мөлийн даамгаа хийдэг. За эрдэн сайхан тойруу шахад атгах гэдэг тойруулаад эргүүллээ. Татлаа давлаа. Говьлт аймгийн дэлгэрсэн Мария талтайн үлээстэй эрчим хүчний систем төрийн өмчлөг компани бүх аймгийн зан жин зэргийн эрдэн сайхан аймгийн өчин ням сайхнаар хоёр давлаа. Арахан аймгийн тариа эдсэн мэрэ төхөлөх төвжиний бүх аймгийн нэмгэнэ чин гамбалдын болдгэрэл аймгийн зан түмэнгээр хоёр давлаа. Аймгийн зан урт наст бүх имбэрэлдэн хоёрын давандаа завхан аймгийн цагаан арихан сумын бүх аймгийн чин даваа дарж тоо нолтаарсан. Сайн шууд өгцмөрсөн төрөө төхөлөө аймгийн чин амар санаа мордлоо. Сайнхан тогтчих байна дэ аймгийн ярсан мөнхөрдөн. Аймгийн зан Жамбал бүх имбэрэлдэн хоёрын даванд аймгийн ярцаг цэдэн суднамтай нолтаарчээ. Аран аймгийн хотон цэсэн Мария Тавтвишн сервис компани өх. Аймгийн зан Лам сөрөнгийн Жамбал зэвсэг 4337 дугаар анги депот компани өх аймгийн ярцаг Баян зуулын цэдэн суднамтай нолтаарсан. Төв аймгийн Бүрэн сумын хааны ит малчад хөдөлмөрчд ард иргэдтэй болон Төв аймгийн Алтан болог сумын хаан бас малчад хөдөлмөрчдөд эрүүлэн каз чаргал сайн сайхан бүхний хүсэн өрөө Сэсмийн Батчалуунаас Нутаг усныхан зон голон тандаж баяр хөргөж мэнчилгээ төвшүүлсэн байна. Аймгийн зан инк мөнхийн бэрэлдэн. Аймгийн ярцаг дачтуба давуулаа гуйдлаа давуулаа. За ингэж усаралж утсан ашиглаад байх юм бол сайн халаар амтай бүх юм да аймгийн ярцаг дачтуба. Төв аймгийн гэрдэн зандсан мэрэ дүнжин гар бүхийн дэвчээнүүх аймгийн ярцаг дачтуба давж. Сүхуатар аймгийн гасгал сумын бүх аймгийн зан инк мөнхөв төгшөр одлоо. Овс аймгийн дэс мэрэд надаах төргийн автомат ECC компани бүх аймгийн зан цэсрэн аймгийн өчин отхон цоочоор хоёр давлаа. Сан тойруулаад алсын сүвний берсэн дөрөжтэй. Сан нэр дурцсан гарцгүй бүгдээр нь гараарай. Аранга аймгийн Батсан гэлсэн мэрэд бүхөлөгтэй бижээний бүх аймгийн зан жаргал сайхны давуу гочор аймгийн чин сотном дэргээгийн Бат сайхнаар хоёр давлаа. Ховод аймгийн Алтай эсэн мэрэд бүх аймгийн зан Хишиг Бат хоёр давлаа. Аймгийн зан давуу асран аймгийн чин Баатар хүү хоёрын бэрэлдэн зүүн тал оронд зөлгөн шүү дүгний бэрэлсэн дүрсэндээ. Аймгийн зан Хишиг Бат Баян Гөр аймгийн Хүрээ Эмрал сумын бөхөө аймгийн чин Жамбалдорчор хоёр давжээ. За даваа сөрөн энэ дээр жоохон бэрдэж бэрдэх гээд өгшөг байна. Аранга аймгийн хотондсон Мария Тавтвишн сервис компани бөх аймгийн зан Жамбал аймгийн ярцаг цэдэн суднамар хоёр давлаа. Аймгийн зан Баатар сөрөн аймгийн чин Адси хоёрын бэрэлдэн барьц удрлаа. Хоёр бүхийн бэрэлдэн зүүн талаараа дөрвөн зөлгөө бэрэлдсэд авчээ. Харанга аймгийн Ашаадсан мэрэд бүхөлөгтэй бичээний аймгийн ярцаг төвшин жиргалын бэрэлдэн. Сайн хөдөө нава түрээ төгөөсөн давлаа. Тосоод гүйгээд очин гутан суугаад хөдөө нава босоод ирлээ. Ховд аймгийн Эрдэнэ бүрэнсэн мэрэд ховд бүхийн дэмчээний аймгийн ярцаг инквилэг давлаа. Аймгийн ярцаг зол баяр өвдөгшөр одлоо. За он жимсэн бүхий араас өөрөө гүйж очоод толгой дээр шуу гарч ирээд унлаад аудаасан сөрөд хоёр хөлийн амаад босоод ирсэн аймгийн ярцгийн гүйдэг. Аймгийн ярцэг Сүхбаатар аймгийн ярцэг Хүрэн Сүх хоёрын бэрэлдэн. Барьсуулаасан цаар л юмаа. Аймгийн ярцэг Батамдар аймгийн ярцэг IT атай үжиг зон бэрэлдэж байгаа. За хөлднорс дутууд. За аймгийн ярцэг Эрхэмбаяр аймгийн ярцэг Инг Чаргал хоёрын бэрэлдэн. Нуруу туруугаар ойрлцоо бас. Хин хин энэ хурдтай тесрэлт сайтай бэрэлдэдэг хоёр бүх хоёрын давааны төгсгөл дээр нь ол таарчээ.
Сүхбаатар аймгийн баруун урдсан мэрэдөг аймгийн ардсаг Батамдарж Ховд аймгийн мөстөс мэрэ төвд үхэнд бичээ. Бүрдэн говь группийн бүх аймгийн ардсаг зөвийн бүрийн Атиата 2-ын дунд оноолт таарсан 2 их барьсуулаа сэлсаар юм. За 2 тахмаар намаатай ирсэн да. Бабла. Говьт аймгийн бигэрс мэрэята хойс хотгийн сургуулийн ариа соён бас бор сургуулийн дөвийн бүх аймгийн ардсаг Зэрэгбаатарын эрхэм баяр аймгийн ардсаг ингэч хэрэглээр 2 дубла. А баруун хонгодч таарэд авч байна. Аран гаймгийн тэрэтсэн мэрэд бүхүлэгт бижэний үг аймгийн ардсаг Амбат аймгийн ардсаг Батсүхээр 2 дубла. Бүрдэн говь группийн бүх аймгийн ардсаг Ати аймгийн ардсаг Батамдар 2-ын барилдаан сайд дэлгсэн дөрөд өнгөрлөө. Аймгийн ардсаг Өрөсөх аймгийн ардсаг Өсөхбаатар 2-ын барилдаан барьсан дүрээгүй л байна. Аймгийн зам давасрын аймгийн нэмэгч Баатар хөө 2-ын барилдаан бас нэлээд удаширч байна. Завхан аймгийн тосон сэнгэлсэн мөрөө Цэвсэгтчийн 17 дугаар ангийн бүх аймгийн нэч мөнгө сэнгэлийн амар сана Аранга аймгийн гэрсэн мөнгө хэрэгтнэр 2 дубла. Аймгийн зан урт наста аймгийн эчин даваа дарж 2-ын барилдаан барьсуулаа салдаа дэбан цаан 2 харцхын барилдаан аймгийн ардсаг Өсөхбаатар аймгийн ардсаг Хөрөнсөх 2-ын барилдаан барьсуулаа салдсаар юм. Тахимдаа дайрсан давла Хөнтэй аймгийн жиргалтгансан мөрөд Инсата холдинг компани бүх аймгийн ардсан чарвдаржийн утхан дөгсөө аймгийн эчин Очбатаар 2 давла. Аймгийн ардсаг Алтан Уйг аймгийн ардсаг Хаширдэн 2-ын барилдаан барьцдаглаа. Алтан Уйг ардсаг сая гарын нургуулсан барьсан сөндөрж гүйлгэд дуудсан. За баруудын чабсанда аргачлан дэрлээ. Хөлийн зэргийн дэг 277 дугаар ангийн бүх аймгийн ардсаг Бүрвэгийн Өсөхбаатар давж аймгийн ардсаг Хүрлсөгөө дэгжрөөдлөө. За Баатар хүү араар нь хашаад мордсон дутуудсан баруун талдаа суугдаж мөшгөө дутуудлаа. Аймгийн зан даваа сүрэн аймгийн нэмгэнэч Баатар хүүтэй 2-ын дубан дүүж үзэн барилж хуваа. Аймгийн ярдсаг Атиа хүүн дубан давтын стандарт компани аймгийн ярдсаг Пүрвэрэгчагийн жаргал сайхантай нь ултаарсан барьцуулаа салдсаар юм. Цэнгэр зодог цэнгэр шуудагтай барилж хуваа нөмөн аймгийн намган сүмэрият болор агарам компани бүх аймгийн ярдсаг мандахын Атиа хүү. Бүрдэн говь группийн бүх аймгийн ярдсаг Зэвэн Пүрвийн Ати аймгийн ярдсаг Батамдар 2-ын барилдаан зүүн талаараа зулгаа барьцаад авлаа. Өчигдөр Монгол Улс өргөнд болсон Улс аймгийн элдэр суултаа өчид 256 бүхийн барилдаан дурамтай сайхан барилдсан аймгийн ярдсаг Ати. Дунд шүвгчд гарч үлдсэн. Өвөрхангай аймгийн Хар Орон Сүмэрийн дух аймгийн ярдсаг Хаширдэн. Аранхангай аймгийн Ари дух аймгийн ярдсаг Алтан Уйг 2-ын барилдаан элег үлсний барьсан дүрлээ. Аймгийн ардсаг Өвшин жаргал элег үлсний барьсан сая нэг өхөн илдээд мэгт дуудлаа. Ховд аймгийн жаргал үндсэн мэрэд бүх аймгийн ардсаг Эрдэнэ Баяртай бүх барилдааны 2-ын дуванд үж үзэн барьдаж байгаа. Аранга аймгийн Хашаац мэн бүх аймгийн ардсаг Өвшин жаргал. Аймгийн зан даваа сарын отоо айлцах барьсан сонгож өрөлдөх хар боллоо.
долоон гол сүлдийн бэрэн даа 2-1 даваа шууд шуурын даваа гэдэг. Сайл цэвэрсэн зоргож гарч ирээ тэндээс давхар тахимдаад мөхийн гүцээлээ. Өвөрнг аймгийн бүрдүс мэрэд их Монголын өвчтөн мөхийн дэвчээ Пүгэн бааны аймгийн зан даваасрын давж Чандмын элчгэн бааны аймгийн эчин Баатар хөөвд төшрөдлөө. Сайн аймгийн зан Жүлтэн Бунцаг аймгийн эчин Дөгс Чиргэл хоёрын бэрэлдэн баруун талын зулгаа бэрэлдсэд авсан Дөгс Чиргэл тойруулаад байна. Бертай суйртай бас сайн бэрэлдэж байгаа аймгийн эчин. Баруун хой бэрлээ. Аймгийн ярцаг тий хүүгийн бэрэлдэ элег усны бэрсэн дөрсөнд аймгийн ярцаг жаргал сайхан согтоо бэрэлд авсан. Аймгийн ярцаг эрдэнэ баяр сайн нэг араар нь хашиж мордох гээд туудлаа. Хутгалаа. За гоё хутгаа боллоо одоо. Мордсон мордоогийн сүж өдгөж хутгаа болгоод арга шин суулгач хэж байна. Аранг аймгийн ашиадсан барэ төхөөлөгтэй бичвэн үх аймгийн ярцаг дөвшин жаргал. Ховд аймгийн жаргал сумын бүх аймгийн ярцаг эрдэнэ баяраар хоёр товлаа. Аймгийн ярцаг алтаг ууг аймгийн ярцаг хаширд нь хоёрын барилдаан шууд өгцсөн мэрсэн дөрж барилдахаар болсон. Аймгийн зан Жүлтэн Бунцаг аймгийн эчин Мөнхэрд нь хоёрын барилдаан барьцад орлоо. За хавирсан бордлоо. Аранг аймгийн эрдөх аймгийн эч харцаг алтан ууг давлаа. Өвөрхан аймгийн хар өрөн сумын бүх аймгийн ярцаг хаширд нь өвдөгшөр одлоо. Савхан аймгийн цагаан арихан сум Ариато аймгийн эчин Батын даваа дарж аймгийн зан урд настаар хоёр давлаа. Савс аймгийн цагаан арихан сум Ариато аймгийн эчин Мөнхөрд нь аймгийн зан Жүлтэн Бунцаг хоёрын барилдаан баруун тал орон зулгоо шүү өдөгний барьсан дөрсөн. Өвс аймгийн цаг арихан сумаас аймгийн эчин дод сайхан аймгийн эчин Мөнхөрд нь гэж аав өхөө аймгийн эчин гууд үүдэг. За мөн дээр нь отой Говь Сүмбэр аймгийн шивээ гуумын урхад ажиллаж байгаа аймгийн эчин Мөнх төрж гэж бүхөө байдаг. Аймгийн ярцаг жаргал сайхан аймгийн ярцаг Атиа хөө хоёрын барилдаан баруун тал орон зулгоо барилдсаад авлаа. За тойруулаж хаад утсан дутуу утсан да. Сүйлээ тавлаа. Аранг аймгийн тарэдсэн Мариат автостандарт компани өх аймгийн ярцаг бүр өрөгчагийн жаргал сайхан давж аймгийн ярцаг Ати ах хөө төшөр одлоо. Аймгийн зан Жүлтэн Бунцаг аймгийн эч Мөнхөрд нь хоёрын барилдаан зүүн тал орон зулгоо шүү өдөгний барьсан дүрсэндээ хутгалаа. Зүүн талдаан гоё хутгалаа та. Толгой зөрүүлэх гээд төл цөмөрч гисгсэн цөмөрч гисгөөлийн хутгаа дарагшаа зулгачихлаа. Төв аймгийн эрдэнэ зандсан мэрэ дүнжин гараа бүхэн дэвчэн үх аймгийн зан Жүлтэн Бунцаг давж Өвс аймгийн цагаан арихан сумын бүх аймгийн эч Мөнхөрд нь өвдөгшөр одлоо. Сүхбаатар аймгийн баруун урдсан Мэри дух аймгийн ярцаг Батамдарч Ховд аймгийн мөссөн Мэрият Бүрдэн Говь Группийн бүх аймгийн ярцаг Ати хоёрын барилдаан зүүн тал орон зулглаа. Өчигдөр Монгол Өхий өргөнд улсан Баянгор аймгийн Ариат бүгд найрамдах Монгол Орд улсын ирсэн Багмын Аюуши нэрэмжит 256 бүхийн барилдаан 5 дав шөвгийн 8 шилгэрсэн аймгийн ярцаг Атиа. Тахимдлаа Батамдарч хоёр бүхийн барилдаан зүүн тал орон зулгоо барилцаад авсан. Барилцаа дараа харуулж өгшөг байна.
аймгийн ярилцлага Батандарж аймгийн ярилцлага IT 2-ын барилдаан 100 татарын зөвлөгөө барилцаад авсан. Монголын үндэсний бүхэн холбооны өмнөөс халуун талархал илэрхийлж ажлын амжилт сайн сайхныг хүсье ёо. За одоо харин зүүн талаараа зологлоод IT харин шасархаж бэрэлдэж магадгүй. За шигшээ татлаа. Араа хэлж яханд дутуудлаа да. Мордсон доо. Аймаг сэргийн цолтой өвчлөлийн хүндэтгэл үзүүлнэ. За ингээд Аранга аймгийн Батсангил сумынхныг бүхчүүдтэй хүндэтгэл үзүүлэх нь Монгол хөдөлгөөний хаалт. Хүндэтгэлтэйгээр өрийа. Батсангил сумын засаг дарга Баян Жаргал ордогч дарга Баттилгэр. За ерөнхий улс орны сургуулийн захирал Сайн Баяр Монгол улсын зан Гишиг Дорж анх тамир компани захирал Монгол улсын авиат тээвэрчин Нару Самбо Тамир Транс компани захирал Батбаяр Хэм компани захирал Мөнхбаяр. За ир үхэн бэрэдэн шүүдгний бэрсэн дөрсөн суугаад өргөлөө. Аймгийн ярилцлага Тиа аймгийн ярилцлага Батамдар жирийн бэрэлдэн барьсаар дэрлээ. За өнөөдөр Монгол үхэн өргөө нөрөлсгөлс гарган аймгийн Батсангил сумын гарьяд аймгийн гурц цаслан чимэд очор аймгийн асуудал энэвэл аймгийн асуудал тавгсөрөн аймгийн асуудал мэд сайх аймгийн асуудал эрдлүүд аймгийн асуудал мэд баяр аймгийн асуудал оргил сайхан аймгийн асуудал автан шагаан аймгийн асуудал эдгэл аймгийн асуудал үйд. За талбай дээр төч байгаа хоёр бүхийн барилдаанаар хоёрын дубандрлын хөдөлийн төсөөр Өмсгөл аймгийн алаг эрдэнэс Мариет бүхэнчлөөд барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн арсан гөржвийн Батур ажиллаж байна. Таман дундуу аймгийн Эрдэн далайн эсмэрэд өг аймгийн зан Нанзад сүрэн ажиллаж байна. Аймгийн ярилцлага Батамдоржийн талаар аялц хөрсө сонгож өрөлдөхөр боллоо. Аймгийн зан Зоригт Батар, аймгийн зан Бүгхбат, аймгийн зан Давг Очор, аймгийн зан Отгон Батар, аймгийн арсан Билгүү. За Зэргийн очин Балдриж амсан, аймгийн очин Дорж Хорндоо, аймгийн очин Барьсүрэн, аймгийн очин Мөнх Чаргал, Зэргийн очин Зол Жаргал, аймгийн очин Насан Баяр, аймгийн очин Ганс, аймгийн очин Гамбал, аймгийн очин Батбаяр, аймгийн очин Ганс, аймгийн очин Самбуунем, Зэргийн очин Мөнх Бол. За барьцыг бол одоо төргийн шуурхайд авч барилдах хэрэгтэй барилдаж байгаа бөгчүүд. За хөлийн цэцүүдч одоо бас дөрмийн шаардлагыг бол сайн тавих хэрэгтэй. Аймгийн очин Давг Очор. Сүхбаатар аймгийн баруун урдсан мэрэд үх аймгийн ярилцлага Батамдарч хэвэд бол бас Агаасаа бас урдны мөрөндөг байсан хүүхэд юм лээ. Анхны хурд мөрний их хурд уралдаан Өвөрхангай аймгийн Хар Өрөн суманд болоход азаргын уралдаанд айргийн гурав хурдлж байсан Сүхбаатар аймгийн Уул Уйн сумын Шагдрын хул гэдэг газар гарагдсан Шагдргуйн одоо цээхүү аймгийн ярилцлага Батамдарч. Олон бүхчүүд байгаа, олон сум байгаа учраас хурдны шуурхай явуулнаа. За нэр дурдсан бүхчүүд гараараа яваарай. Сайн дээр одоо гурван чухал хөлийн цэцүүд байна. Хөлийн цэцүүд бол барьцыг сайн бариулаад барилдаан эхэллээ гэдэг тохиогдол одоо өгөх хэрэгтэй юм. За Рангайн юм Батсангил сумын гарьяата аймгийн цолтой өвчүүдэд хүндэтгэл үзүүлнэ. Арангаа Батсангил сумын гарьяат өвчүүд. За зөвхөн Арангаа аймгийн Батсангил сумын гарьяат өвчүүдийг Монгол Үхэн өргөний аймагт болж байна. Аймгийн гурц цаслан жимэд очор аймгийн арслан энэ биш аймгийн арслан. За Арангаа аймгийн Батсангил сумаас төрж гарсан аймгийн цолтой бөхчүүдтэй одоо өндгөл үзүүлэх гэж байна. Аймгийн арслан Анс Сүрэнгийн Мэнд Баяр аймгийн арслан Эмэдхийн Оргил Сайхан аймгийн арслан Төмөн Санжаагийн Алтан Шагаа аймгийн арслан Дольцин Сүрэнгийн Инхэ Хүлэл аймгийн арслан Тав Сүрэнгийн Үй Төмөн аймгийн зан Өрөвн Жамсранжав аймгийн зан Хэмбэдэх аймгийн зан Самбо
Харан аймгийн Батсан гэлсэн мас дөрж гарсан аймгийн цолтой богчуудад өнтгөлөө зүүдэж байна. Харан аймгийн Батсан гэлсэн болотоос Монгол үхийг өлгийн нутаг. Энэ нутгаас улс аймгийн алдар цолтой олон сайхан богчууд дөрж гарсан. Аймгийн зам чимэд байдрын Ямжав. Аймгийн зам Дүгч Ямбын зоригт баатар аймгийн зам Инх хотын Мөнх хот аймгийн зам Ярмал сайхны Давг өчөр аймгийн зам Багсүрж Батхан баатар аймгийн Гарцаг Батбаатарын Бэлгүүн Сэргийн Очин Балдирж Янсан аймгийн Очин Дорж Хорлоо аймгийн Очин Дарсүрэн аймгийн Очин Мөнх Чаргал Сэргийн Очин Зол Жаргал аймгийн Очин Насан Баяр аймгийн Очин Гансүх аймгийн Очин Амбат аймгийн Очин Батбаяр аймгийн Очин Гансүх аймгийн Очин Самбуунем Сэргийн Очин Мөнх Хот аймгийн Очин Наранбаатар аймгийн Очин Ган Тулаг аймгийн Очин Дархан Баатар аймгийн Очин Дүүрэн Баяр аймгийн Очин Давг Очир аймгийн Очин Эрдэнэ Очир аймгийн Очин Содном Дэлгэр Сэргийн Очин Зоригт Баатар За, аут аймгийн бүсэн яриа тав аймгийн цаг адиа даваа тухарлаа.